Зөвлөмж 21 санхүүгээ дандаа тулгаж яв. Санхүүгийн мэдээлэлд итгэлтэй байх гэдэг бол ажил хийж буй нэгтлэнд ч, нэгтлэнтэй тулж ажиллаж буй ажилтнуудад ч, тэдгэрийг удирдах буй захиралд ч чухал. Санхүүгийн мэдээллийг итгэлтэй болгодог гол зүйл бол эхлэл төгсөл хоёр дандаа таарч уулзж байх ёстой. Өөрөөр хэлбэл санхүүгийн тооч нь эхлэлтэй, тэгээд зардал гарч орлого орж эргээд үлдэгдэл дүн гарах ёстой. Энэ бүгд таарч байх ёстой. Авлага үүсэж, авлага буурч тэр хэрээр мөнгөн хөрөнгө нэмэгдэж, авлагын эхлэл төгсгөл, мөнгөн хөрөнгийн эхлэл төгсгөл таарч байх ёстой. Энэ бол санхүүгийн хамгийн суур бөгөөд энгийн зарчим. Та заавал нэгтлэн бодох бүртгэлийн мэрэгжил сургуулийг төгсөх албагүй. Гэхдээ ямар ч санхүүгийн хүнтэй энэ харилцааны арга барилаар ажиллаж, хамтдаа тоогоо тулгаж нэгтлэн хамтдаа итгэлтэй болох гэдэг нь чухал юм. Жишээлбэл танах татварын тодорхойлолтоо аваад үзэхэд 1 сая төгрөгийн татварын өртөө гарчээ. Тэгвэл энэ татварын өр хааныг хугацааны эхэнд үүссэн байгаа. Тодорхой хугацааг сонгож яваад за энэ өдрөөр эхний үлдэгдлийг тооцоход ийм байсан байна. Энэ саруудад татварын өр ингэж нэмэгдсэн байна. Харин энэ өдрүүдэд татварыг төлсөн байна. Тэгвэл одоо энэ өр үлдсэн байх ёстой юм байна гэх мэтчилэн бүх зүйл дээр эхлэл төгсөл хоёрыг нь харж нийлүүлж тулгаж явбал танаа санхүү анханасаа тэгстэй зөв байх юм. Өссөн дүн гэдэг маш чухал зүйл юм. Ямар ч тохиолдолд мөнгө, хөрөнгө, авлага, өглөг, борлуулалтын орлого, зардал гээд бүхэл зүйл өссөн дүнгээр яригдах ёстой. Тэгэхээр тухайн мөчид хамаарах тоог ярихаас илүүтэй өссөн дүнгийн мэдээлэлд ач холбогдол өгөх нь илүү том зургаар харах асуудлыг дүгнэж шинжилэхэд дохимтой байдаг. Санхүү мөнгөтэй холбогддог бүх хүмүүстэйгээ тооцоог сарын төгсгөлөөр хааж, сарын эхэнд тулдаг соёлыг нэвчүүлэх хэрэгтэй. Маш олон компаниуд өнгөрсөн хойно гинт сансан юм шиг гарч ирж, хэдэн сараар үргэлжилсэн тооцоо тайланг тулгах хэрэгцээ гардаг гэдгийг анхаар. Ажилтанг заавал ажлаас гарахыг мэдээд тооцоо тайланг тулгах шаардлагагүй. Тэр ажилтантай холбоотой ямар л авлага, өглөг, борлуулалтын тооцоо байна, түүнийг сар сард нь хааж явах, санхүүтэйгээ хоёр талаасаа тулах гэдэг дээр ач холбогдол өг. Үүнийг бүр дүрм журмдаа оруулж гүйцэтгэлийн үнэлгээнд ч оруулахд гэмгүй. Жишээ нь худалдан авалтын ажилтан хэдэн гэрээ хийсэн юм, хэдийх нь хэдэн төгрөгийн төлбөр төлсөн юм, төлсөн төлбөрийн дүнгээр бараа бүтээгдэхүүнээ авсан юм уу үгүй юм уу. Одоо манад нийлүүлэгч маань ямар ажил хийх дутуу байгаа юм, ямар ажлыг нийлүүлчүүл бид ямар хэмжээний төлбөр төлөхөөр үлдээд байгаа юм гэх мэтлэн бүх зүйлийг тооцож тулгаж ажиллаад хоёр талаасаа гарын үсэг зурж хэвшвэл хамт ажиллаж буй бүх хүмүүс ч итгэл дүүрэн байна. Бас тоонд анхаарал тавьж хариуцлага ухамсарлан ажиллах юм. Thank you.